Манай хурлын гишүүд ч ямар өөртөө ярьж аваад гарчих шиг боллоо одоо. Засгийн газрынхан гишүүд бас ганц нүсэл байгаа учраас 2-3 гэлээ. Засгийн газрын мөрийн хөтөлбөрийг бол дэмжиж байгаа. Гэхдээ 3 зүйлийг би бас анхаарч үзээсэй гэж хүсэж байгаа. Монгол хүн хизээ ажралтай байх вэ гэхээр нэгдүгээр цалин хангалттай байх ёстой. Хоёрт нь амьдрах нь бас аюулгүй тааламжтай байх ёстой. Гуравдугаарт нь эрүүл сарвал байх юм бол одоо Монгол хүмүүс ажралтай байна гэж боддог. Тийм учраас нэгдүгээр миний хувьд энэ цалингийн асуудал дээр бас эрэх дөрөн жил онцон анхаарч хүсэж байгаа. Сая манай хотны дэх аж ахуйн ажилтнууд, түүхийн ажилтнууд чинь 3 сая 500 мянган цалинтай болсон шүү дээ. Тэгэхээр ядаж нийт төрийн албагчдынхаа цалин энэ төвчөнд хүрэх талаар одоо засгийн газар маань эрэх дөрөн жилд анхаараасаа гэж хүсэж байна. Тэгвэл хүмүүс үнэхээр ажилтаас идэвхтэй сэтгэлтэй ажилт юм байна лээ. За хоёрдугаарт нь засаг захирааны шинжилгээ зайлшгүй үгээсэ гэж хүсэж байна. Улаанбаатар хотыг 14 хот болохоор бид төлөвлөсөн байгаа. За миний хувьд энэ 20 мөртэй хот гэдэг анхлан хуулийн юм санаачилж явсан. Тэгээд засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсонд би их баяртай байгаа. Би орон нутгад ажиллаж байсан хүний хувьд энэ хотуудын асуудлыг заавал оруулах ёстой гэж үзэж байгаа. Тэгээд засгийн газрынхаа мөрийн хөтөлбөрт болж игэл нэрийг нь бол дуудаад явчмаар байгаа юм. Тэгэхгүй сүүлд нь одоо болчихгүй гэсэн одоо айц байгаа. Тийм учраас энэ засгийн хааны шинжилгээг одоо зайлшгүй хийгээсэ гэж хүсэж байна. За гуравт нь хамгийн сүүлд нэг сонио асуудлаа үлдчихэд байгаа юм аа. Энэ Монгол бичгийн асуудлыг одоо засгийн газрынхаа мөрийн хөтөлбөрт оруулахгүй бол энэ 25 оны 1 сарын 1-ээс бид нар чинь 2 бичгтэй болох ёстой гэсэн шүү дээ. Албан бичиг чинь бүх төрийн бүхэл байгууллагууд Монгол бичгээр албан бичгийг хөтлөх ёстой гэсэн. Улсын хөлийн бүх гишүүд албан бичгээ 25 оны 1 сарын 1-ээс Монгол бичгээр одоо давхар явах ёстой юм байл. Тэгэхээр энэ нэгийг ер нь яах юм бол цааш өргөжлүүлэх юм уу яах вэ? Энийг засгийн газрынхаа мөрийн хөтөлбөрт бас тодорхой оруулж ихгүй бол ер нь тэгэд энд Монгол бичгээр бичдэг хүн хэд байгаа юм бол шууд одоо кришиг уншдаг хүн хэд байгаа юм бол энэ төрийн албагч дотор чинь. Тэгэхээр энэ Монгол бичгийн асуудлыг бас одоо манай засгийн газрынхаа мөрийн хөтөлбөрт одоо нэг анхаараа тодруулж оруулсаж хүсэж байна. За байнгын ороод одоо мөрийн хөтөлбөр яригдахад одоо миний хувьд энэ асуудлыг бас хөндөж гаргаж тавина гэж бодож байна. За засгийн газрын мөрийн хөтөлбөрийг бол дэмжиж байна. Бүхэн салбарыг одоо хамрах гэж үзсэн.